Монгол судлалыг хөгжүүлснээр дэлхий дахин Монголын талаар хамгийн бодит мэдээллийг түгээх, танилцуулах ач холбогдолтой. Энэ жил Монгол судлалаар суралцаж байгаа дэлхийн 12 орны 30 оюутан Монголд ирээд байна. Тэд шинжилгээ ухааны академийн хил зохиолын хүрээлэн, түүх археологийн хүрээлэн, Монгол улсын боловсролын их сургууль зэрэг Монгол судлалын гол төвүүдэд сургалтанд хамрагдах юм байна. Сумын сургалтанд нийтдээ 12 улсын Монгол судлалын 19 төвөөс эрдэмтэн судлаач залуучууд маань одоо гадаадын залуучууд маань хүрэлцэн ирсэн байна. Тэгээ энэ жилийн одоо зуны сургуулийн одоо үйл ажиллагаа хоёр үндсэн чиглэлээр явж байгаа. Нэгдүгээр нь хөдөө орон нутгад Монгол одоо малчдын хөдөө орон нутгийн нүүдэлчдийн ахуй амьдралтай газар дээр нь танилцах ийм зүйлийг бол нэгдүгээр нь одоо хийнэ. Хоёрдугаар нь манай ихтэй сургуулиудын одоо судалгааны төвүүд нь шүү дээ. Эрдэмтдийн хүрээлэнгүүдээр явж манай Монгол судлалын одоо Монголын нэгтэй эрдэмтдийн лекцийг уншуулах. Тэгээ лекц сонсох гэсэн энэ хоёр үндсэн чиглэлээр сургалт зуны сургууль манай өгдөг юм. Өөртөө зөв тармилээ гадаад эрдэмтдтэй өөртөө зөв холбоо гэвэл Монгол судлалыг дэмжих хэвээр залуу Монгол судлаачдыг одоо сургалт судалгааных нь энэ үйл ажиллагаанд улам дэмжлэг үзүүлж бэлтгэхэд анхаарах хэрэгтэй гэсэн ийм л бодлого барьж байгаа. Энэ бодлогын хүрээнд энэ жилийн зуны сургууль зохион байгуулж байгаа юм. Тэдний сургуулийн хөтөлбөр өнөөдрөөс албан ёсоор эхэлж байна. Энэ удаагийн зуны сургалт хоёр хэсгээс бүрдэн. Эхний ээлжинд судлаачид малчны ахуй амьдралын дунд Монгол бичгийн хэл, Монгол ярианы хэл, Монгол ахуйтай танилцах хичээлийг үзэх юм байна. Хөдөөний айлд очилж Монгол ахуй орчинтой танилцахаар болсондоо оюутнууд баяртай байгаа юм. Би Монгол соёлд Монгол нутагт маш дуртай. Надад Монголын адо Монголын нодилчин амдрал маш талагдаж байн. Учраас би Монгол судлаач баймар байн. Би хөдөөнд маш сонирхолтой байна. Японы хөдөө, Монгол хөдөө маш ялгаатай байгаа болохоор Монгол хөдөөний тухай сайн сармаар байна. Сургалтад ирсэн залуу судлаачдын хувьд ихэнх нь Монголын байгаль, мал аж ахуй, хөдөөний амьдрал, үндэсний хувцс зэргийг сонирхон судлахаар ирснээ илэрхийлсэн юм. Судлаачид танхимаар лекц сургалтанд сууснихаа дараагаар Булган аймгийг зорж малчны хотод очих юм байна. Монгол судлаачид Монгол орон монголчуудын тухай шинжлэх ухааны үндэслэлтэй бодит мэдээллийг түгэж бидний дэлхийн ертөнцийн зөв замаар холбох чухал гүр болдог учраас энэ салбарыг хөгжүүлэх шаардлага тулгарад байгаа. Мөн цаашид Монгол судлалын чиглэлээр суралцах хүсэлтэй гадаадын оюутан залуусыг Монголын ихтэй гуудад тэтгэлгээр суралцуулах магистр докторант нарыг богино хугацаанд мэрэгжил дэвшлүүлэх тэтгэлэг тамруулах зэрэг ажлыг хариуцсан ямнаас хийхээр төлөвлөд байгаа юм байна.